Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Багш нь өнөөдөр та нартай Орос ардын үлгэр өнхрүү шүлгэрийг ярьж өгөхөд бэлэн боллоо. Эрт үрдийн цагт эмгэн өвгөн хоёр амьдран суудаг байжээ. Нэгэн өдөр өвгөн нь "Эмгээ, надад боов хайраад өгөөч" гэхэд эмгэн "Боов хайрах гурил байхгүй" гэхэд "Эмгэн минь дээ, авдрын ёроолоос ч савны ёроолоос ч олоод хийж болно шүү дээ" гэв. Эмгэн авдрын ёроолоос атгах гурил, савны ёроолоос шанах гурил олоод өрөмтэй сүгээр зуурч өтгөн тосонд хайрч өнхрүүш боов хийгээд цонхны хажууд хөрөгөөр тавьжээ. Өнхрүүш хэвтгээс залхаад цонхноос хашаа руу, хашаанаас зам руу өнхрөн гарч дуулж гинэ. Авдрын ёроолоос гарсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанах гурилаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүхтаасан гэж дуулаад цааш өнхрөн явж байтал туулайтай тааралдав. Туулай "Ямар амттай харагдаж байна. Өнхрүүш чамайг би идэндээ" гэхэд "Үгүй, чи намайг идэж чадахгүй. Харин би дуудуулж өгье" гэхэд нь авдрын ёроолоос гарсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанах гурилаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүхтаасан аймхаа туулай чамайг би аргалж зүхтааж чадна гэд өлөн хөх чонтой таарлтваа. "Өссөж байна гэж ихтэйхэн чамайг би өдрийн хоолндоо зоогхиндоо" гэхэд нь хариуд нь өнхрүүш "Намайг битгий идэж, оронд нь дуудуулж өгье" гэхэд авдрын ёроолоос гарсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанах гурилаар хийсэн, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүхтаасан аймхаа туулай таарлахад айлгаж зүхтааж чадсан өлөн чон чамаас өнхөр зүхтааж чадна гэд цаашаа өнхрөөд яваад. Өнхөрсөөр явах замд нь баавга тарав. "Яасан сайхан шаргал өнхрүүш вэ? Амтлаад үздэг юм билүү?" гэхэд нь "Майг бар чи намайг битгий идэж, оронд нь би чамд дуудуулж өгье" гэхэд нь авдрын ёроолоос гарсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанах гурилаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүхтаасан аймхаа туулайг би аргалж зүхтааж чадсан, өлөн чоноос бас өнхөр зүхтааж чадсан, майг боор чамаас магад зүхтааж чадна руу далуулжээ. Өнхрүүшийг явж байтал залт шар үнэг таарав. "Сайн байна уу өнхрүүш минь? Чи ямар хөөрхөн шаргалхан юм бэ?" гэхэд нь өнхрүүш ангироод дуулж гарваа. Авдрын ёроолоос гарсан атга гурилаар хийсэн, савны ёроолоос авсан шанах гурилаар хийсэн, өрөмтэй сүгээр зуурсан, өтгөн тосонд чансан, өвгөн эмгэн хоёроос өөрийн чадлаар зүхтаасан аймхаа туулайг би айлгаж зүхтааж чадсан, өлөн чоноос бас өнхөр зүхтааж чадсан, майг бороос бас магад зүхтааж чадсан би залт үнэг чамаас зайлж гарч чадна гэхэд нь үнэг "Ямар сайхан дуу гээчин вэ? Хөгшин миний чих хатуу учраас сайн сонсдоггүй. Өнхрүүш минь, чи миний хоншоор дээр гарч суугаад ахиад нэг дуулаад өгөөч" гэхэд нь өнхрүүш хоншоор дээр нь хоп гээд үсрээд гарч гин. Авдрын ёроолоос авсан гээд дуулж эхэлвүүгүй юу үнэг хоп гээд залхиад идчихэж гинэ.
Анхааралтай сууж үлгэрээ сонссон хөөрхөн хүүхдүүдээ баярлалаа. Дараагийн хичээлээр уулзтлаа. Түр баяртай.